За, Нэгдсэн Үндэстний Байгууллагын 80 дугаар чуулганы үндсэн хуралдаанд Монгол Улсын ерөнхийлөгч оролцож Монгол улсын байр суурийг илэрхийлсэн. За, засгийн газрын төлөөлж гадаад харилцааны сайдын хувиар энэ хуралдаанд оролцож байна. За, энэ хуралдааны үеэр, за, энэ хурал Нэгдсэн Үндэстний Байгууллагын ерөнхий чуулган бол 9 дугаар сараас эхлээд 12 дугаар сар хүртэл үргэлжилдэг. За, энэ хугацаанд маш олон ийм салбар хуралдаанууд болдог оо. За, энэ жилийн 80 дугаар чуулганы сэдэв нь болохоор хамтдаа хүчтэй, энх тайван хөгжил ирээдүйн төлөө хамтдаа гэсэн ийм ерөнхий уриатай энэ хурал хийгдэж байгаа. Тэгээд өнгөрсөн 80 жил дүгнэлт өгөхөөс гадна энэ сорилттой дэлхийн ертөнцид өнөөдөр цаашдаа энэ асуудлууд, сорилтууд улам бүр нэмэгдэнэ. Тэр энийг бид нар яаж илүү ухаалаг байж, илүү хамтдаа эвтэй байж иж даван туулах вэ гэдэг энэ уриан дор явагдаж байгаа. Тэгэхээр дэлхийн улс орон болгонд нийтлэг сорилтууд тулгарч байгаа. Энэ сорилтуудыг бид нар хамтдаа хүчтэй, эвтэй байж иж энэ Нэгдсэн Үндэстний Байгууллагыг ямар зорилгоор анх байгуулсан тэрийг эргэн санаж иж илүү одоо ухаалаг байж даван туулна гэсэн энэ хүрээнд дор бүх улс оронд бас нэгийг бодуулсан ийм хуралдаанууд болж байна. Эртний морьтон үндэстэн өдгөө дэлхийд адууны тоо толгойгоор эхний тавд багтаж байгаа манай улсын хувьд манай Монгол улсын ерөнхийлөгч Хүрэлсүхийн зүгээс ил дэлхийн адууны өдрийг жил бүрийн 7 сарын 11-ний өдөр тэмдэглэн өнгөрүүлэх тухай санаачилгыг гаргасан. Энэ давшинд Монгол улсын санаачилсан дэлхийн адууны өдрийг тэмдэглэх ЮНЕСКО-гийн хүн төрөлхтний соёлын өвийн жагсаалтад бүртгэлтэй Монгол үндэстний их баяр наадмын өдөр тэмдэглэж байх тогтоолыг дэмжин баталсан Нэгдсэн Үндэстний Байгууллагын бүх гишүүн улс орнуудад мориндоо хайртай Монголын ард түмний нэрийн өмнөөс гүн талархал илэрхийлж байна. За, засгийн газрын гишүүний хувиар далайд гарцгүй хөгжиж байгаа орнуудын Нэгдсэн Үндэстний Байгууллагын 3 дугаар бага хуралд бэлтгэх засгийн газар хоорондын хороог Австри улсын хамт даргалж төгсгөлийн баримт бичгийн төслийг гишүүн улсуудаар амжилттай хэлэлцүүлсэн. За, Туркменистан улсын Аваза хотноо өнгөрсөн 8 дугаар сард болсон далайд гарцгүй хөгжиж байгаа орнуудын асуудал дарах клубын 3 дугаар бага хурлаар энэ Авазагийн үйл ажиллагааны хөтөлбөрийг баталсан. За, ингэснээр бид нар далайд гарцгүй хөгжиж байгаа орнуудын хөгжлийг дараагийн 10 жилд залж чиглүүлэх тодорхой зорилго, арга хэмжээнүүдийг тусгасан шинэлэг ийм агуулгатай баримт бичгийг баталсан. За, дараагийн нэг хурал бол Монгол улс 2002 оноос хойш Нэгдсэн Үндэстний Байгууллагын энхийг сахиулах ажиллагаанд зэвсэгт хүчний албан хаагчид тасралтгүй илгээсэн. За, дэлхийн нийтийн болон бүс нутгийн энх тайван аюулгүй байдлын төлөөх үйлсэд бас хувь нэмрээ өнөөдрийг хүртэл оруулж байгаа. За, өнгөрсөн 23 жилийн хугацаанд Нэгдсэн Үндэстний Байгууллагын 16 энхийг сахиулах ажиллагаанд нийтдээ 23 мянган монгол цэргүүд оролцсон бөгөөд Монгол улс НҮБ-ийн энхийг сахиулах ажиллагаанд цэрэг цагдаа илгээгч 120 улсаас тогтмол одоо эхний 20 байр дотор эрэмбэлэгдэж орж байгаа. Монгол улс хүний эрхийг өгүүлэн дэмжих, хамгаалах, тэр дундаа эмэгтэйчүүдийг чадваржуулах, гендерийн эрх тэгш байдлыг хангахад онцгой ач холбогдол өгдөг. За, Бээжингийн тунхаглал үйл ажиллагааны хөтөлбөрийн 30 жилийн ой, Нэгдсэн Үндэстний Байгууллагын эмэгтэйчүүдийн байгууллагын 15 жилийн ой, гендерийн тэгш байдлыг хангах, эмэгтэйчүүдийг чадваржуулах зорилго зорилтуудын хэрэгжилтийг үнэлэх улс төрийн ирмэцлээ дахин нотлох, за, эмэгтэйчүүдийн аж байдлын комиссийн ажлыг эрчимжүүлэх ийм чухал боломж байдаг. Тэгэхээр энэ хуралд бас оролцож байр сууриа илэрхийлсэн байгаа. За, уур амьсгалын өөрчлөлт, байгаль орчны асуудлын хүрээнд Монгол улс уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх дэлхийн нийтийн хүчин чармайлтыг тууштай дэмжсээр ирсэн. За, энэ хүрээнд сэргээгдэх эрчим хүч, эрчим хүчний хэмнэлт, тогтвортой мал аж ахуй, ойжуулалт, уур амьсгалын санхүүжилтийг нэмэгдүүлэх асуудлыг бас анхаарч 2026 оны 8 дугаар сарын 17-ноос 28-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо цөлжөлтөд тэмцэх тухай НҮБ-ийн конвенцийн талуудын 17 дугаар бага хурал буюу COP 17-г хүлээж авах бэлтгэл ажлыг эрчимтэй хангаж байгаа. За, энэ бага хурал сүүлийн жилүүдэд Ази тивд анх удаа болох гэж байгаа арга хэмжээ. За, энэ. асуудлаараа бид бас Монгол улсын бэлтгэл ажлыг хангаж байгаа байр сууриа илэрхийлж бэлтгэл ажлын талаар бас танилцуулсан байгаа. За, гадаад харилцааны сайд нарын түвшинд болоо энд бас цаг хугацаа хэмнэх, бие биен дээр айлчилж очих цаг хугацаагаа хэмнээд энэ хурлын үеэр маш олон хоёр талын уулзалтуудыг хийдэг. За, миний хувьд энэ жилийн хувьд одоогийн байдлаар Чили улсын гадаад хэргийн сайдтай, Бахрейн улсын гадаад хэргийн сайдтай, Сауди Араб, Люксембург, Оман, Канада, Серб, Америкийн нэгдсэн улс, Бразил, Перу, Армени, Монтенегро, Болгар зэрэг улсуудын гадаад хэргийн сайд нартай тус тус хоёр талын уулзалтыг хийж хоёр орны харилцаа, хамтын ажиллагааны талаар, боломжуудын талаар, цаашдаа ирээдүйд хэрхэн ажиллах талаар тийм бодитой хамтын ажиллагааны саналуудаа солилцсон нь бас их үр дүнтэй болсон. Зарим хоёр талын уулзалтууд бол цаашдаа өндөр дэд хэмжээний айлчлалын бэлтгэлийг хангах хүрээнд болсноороо их онцлог байгаа. Нийтдээ энэ хоёр талын уулзалтын сайд нарын уулзалтын үеэр долоон улстай баримт бичиг зурсан. За, эдгээр нь гадаад харилцааны яам хоорондын хамтын ажиллагаа болон хоёр орон аялал жуулчлалыг дэмжих хүрээнд харилцан бизнес чөлөөлөх хэлэлцээрүүд дээр гарын үсэг зурсан.